Британийн монголчуудынхаа шинэ жилийн баярын цэнгүүнд өргөдөж ая дуугаа өргөн та бүхэнтэйгээ шинэ оноо хамт угтах гэж байгаадаа маш их баяртай байна. Та бүхэндээ би өөрийн олон сайхан уран бүтээл дууныхаа дээдсээс хүргэх болно. Та бүхэндээ зул сарын баярын мэнд хүргэе. Ингээд бүгдээрээ 12 сарын 27-ны орой уулзацгаая.